За, миний анхны бичлэг тавтай морилоо. Би өнөөдөр альфагаар тоглох байгаа. За айлма. За тэгэл миний анхны юм юм да. Анхных юм чинь та коммент бичиж болно. Би бол алдаагаа ойлгож болно. За ингээл эхэлж байна. Амьдрал бүрдэг эхэлж байна. Би та энэ дээр айгүй гоё юм байсан. Би тоглосноосоо үнэхээр гоё юм аа. Бичлэг хийнэ гэдэг чинь айгүй гоё юм байна шүү. За энэ дайруудыг яаж амьсгаа болгож тур хусахыг барах вэ гэдэг аргыг би та нарт зааж өгье. За ер нь ч альфагаар тоглодог хүмүүс ч угаасаа өөрсдөө мэдчих л байгаа л. Үнэхээр гайхамшигт. Би одоо яг одоо утасныхаа микроор бичиж болохоор муу байж магадгүй, гэхдээ би дараачийн явдалдаа бол микээ сайжруулж магадгүй. Яс YouTube дайраад өөрөө орж ирлээ. Аллаа. Алах бах. Би алууллаа, алууллаа. За алуулсан бөлгөө одоо яах вэ? Алах гэж үзье, алах гэж үзнэ. Аа зүйтэй. Оо дайраад, оо дайраад, оо хөөх тэнгэр минь оо гөлөө. Би одоо ингээ анхныхаа бичлэг болохоор сандраад юу ярихаа ойлгохгүй байгаа болохоор зүгээр ингээл явц дундаа л хараал. Яг тоглолтын үеийн реакшн бол арай өөр байх байх л та. Яг ярьж байгаа юм нь. Би болохоор ингээд тусдаа хийж байгаа болохоор ингээд бас нэг хэцүү байд юм байна. Яагаад ингээд хүмүүс ингээл микээ сайжруулаад би тэг одоо ойлголоо. Энэ чи бас stay fucking hard. Бас орохгүй. Одоо орноо. Чи нөхөө болж өөхөөд. Миний көл булаах нэ. За энэ хэсгийг яагаад ингэсэн бэ гэхээр би бол тэгээ мэдрэл муутай юм шиг бичлэгийнхаа хугацааг бага болгохыг хүссэн байгаа. Би өөрөө ямар ч эдит мэдээтэй юу ч хийж сураагүй. Би зүгээр л анхныхаа юмыг яаж ер нь яаж хийвэл арай дээр байх гэж бодсон. Би энэ дайруудыг амилуулсаар л түрүүн бас амилуулсан. Би яагаад тэр хэсгийг оруулав гэв гэхээр тэ нэг хэсэгтэйгээ санаандгүй те сайхан устгаа толгой дээр нас нь утасныхаа юм унаас сайхан устгаал. Дайрууд бол амилсныхаа дагуу дүрмийн дагуу ирдэг. Би хус барьсан, хуссан, алсан, аламаар байдаг. Гэхдээ алуулахгүй л байж шин. Гацсан байгаа. Би гоё юм болсон гэдээсээ энэ байхгүй юу? Гоё гоц. За би энийг хэсэг ядалцсан. Гоё кат. Тэг үхсэн хэсгээ бага болгоол. Гэхдээ энэ тоглолтын турш хоёр л үхсэн санагдсан. Дээрэс нь би яг тоглолттой хамааралгүй юм ярьж байна. За орлоо. Балблаа нүдэнд балбана. Зод багийнх нүүд байхгүй байгаа гэж би ярьж байсан бол санаж байна. Гэхдээ ер нь бол за би одоо бичлэгнийхаа сүүлд нэг юм асууна. Надад хэрхэн бичлэг яаж янзлахыг зааж өгөх юм байна уу? За барьсан. Орсон буц хоёроо хийсэн, нэгээ хийсэн, зодлоо, зодлоо, алсан. Би нээрээ энийг те хандиваар босгосон шүү дээ. Энэ одоо байгаа бүх юм. Энэ миний юу утсан дээрх нөгөө юм муунуудаа бүгдийг нь уншуулаагүй болохоор миний скин уншааг болохоор зүгээр нэг жирийн альфа шиг харагдаж магадгүй. Би бол хамаагүй дээ. Зүгээр скин скин хамаарахгүй. Барьсан, орсон балбана энэ дээр маш crazy юм болно. Зодсоор байна, балбасаар байна. Бол хоёроо энэ нэгээ хийлээ чадвар not ашигла юу гэж байгаа юм тэгэл бол.. За, Харли ирсэн, Харлиг ална. Харли илүү Кирли илүү. What the fuck? Мартааш. Би бүр яг загнуулахаа мэдчихэв. За, ингэж байгаа л энэ хэсгээс катлсан юм да. Одоо ингэж байгаа бараг катгүй болчихно уу? Окей. Би зүгээр яг ингээл тэ талбайн төв мөв рүү орохоор л орсон, нэг 2-9 1 хийсэн, зодсон, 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 ультийн хийлгээд алсан хоёророо. Аа. Би тэгэхдээ аль болох юугаар хийхийг хичээнэ. Яг тоглож байгаа явцдаа өөрийнхөө voice-ыг ажиллуулах гээд voice-ыг ажиллуулангаа өөрийгөө яа юу лээ. Яг тоглож байгаа reaction одоо энэ чи. Одоо болохоор тий туршлагагүй. Дээрэс нь яагаад дуугүй, за дуугүй байсан дээр тий үхс. Дуугүй бол дуут бол миний ёо маа. Би гайхдаг шин. Утсан дээр бичлэг хийдэг хүмүүс яаж ингэж явдаг байна гэсэн чинь зүгээр л нэг тий компьютертэй байдаг тий гэртээ. Тэгэхдээ стил нэг утасныхаа тоглоомыг нүцээр байдаг тий. А би ч угаасаа компьютертэй тэгтээ бол стил утасныхаа тоглоом. Oh my God. За, одоо чи бус тавраа унагаая. Аа, даяараа орж ирсэн, унагаах гэж оролдсон, унгаасан, тавраас ангаарлаа. Алуулж магадгүй юу байна. Би тэгэхдээ их яриасаг юм. Тэгэхдээ анхны бичлэг дээр сандарч байна. Хүний араас гэж. Би тэгэхдээ анхны бичлэгээр ингэж хамаагүй яриад хүний дургүй хүргэвэл намайг тэ үзээдсэн ч болов. Гэж. Би тий үзээдрээ. Коммент би юу яриад байна гэж. Би яг юу хийгээд байна. Тоглосны араас бичлэг хийдэг хүмүүсийг ер нь бол бичлэгээ олон дахь үзэж байгаад ярьцдаг байх гэсэн чи бас хэцүү байна. Бас тэр үеийнхаа юу муу сэтгэл зүйг анзаармаар гацаад байна. Гэхдээ яг би сүүлдээ арай рекал инээдтэй хэсэг болно. Ер нь бол байж болно. Дээрээс нь би хоёр удаа үхсэн. Би энэ яа би энийг хэлчих юм бол та нар яг гарна тэхүү. Би бүр мэдрээд. Дээрээс нь яг хэцүү байна уу? Ганцаар цөөн идэх гэдэг нь үнэн л юм байна. Яагаад YouTuber-ууд хийхээ больсон? Нэг бол үхсэн, нэг бол ганцаардахаа больсон гэж байгаа юм. Эсвэл ерөөсөө YouTube сонирхолтой байхаа больсон. Дайн дай. Миний утас нэрээ өөр хэл дээр байгаа. Чех улсын хэл дээр байгаа. Яагаад гэвэл нэг жил унтраастай байж байгаад тэгээ саяхан асаасан тэгсэн чинь бүх юм бараг чех дээр болчихсон байна лээ. Яагаад гэвэл 20 жил унтраастай байсан бараг утас бараг шинээрээ байгаа утас шиг болчихсон байгаа. болохоор. Дайны хамгийн гоё нь юу гэж? Дайнд удаад хэсдэг баатар л хамгийн юм шиг. Мэйжиг бол тэ jungle руу дараас нь бүүлнэ. Уусад бүлдэг заяатай. Тэгтээ нэг иршүү ч юм уу да. Айгу хүчтэй мэйжүүд байдаг. Gold lane-үүд бол тэ ер нь бол гайгүй, тэгтээ ер нь бол дайн. Тэгтээ дайны бол хор уушгинд нүртдэг юм. Танкнуудын баазалтанд мэж тэгээд юу gold хоёрыг л ер нь бол би танк болсон бол байнга баазах байсан. Байнга алах байсан. Яагаад гэвэл идэрчил багийг алгахгүй бас гацчлоо гуйлгаж. Oh my God. Хийсэн, нэг хийсэн, хоёр хийсэн. Энэ дээр үхсэн байхаа. За, үхчлээ. Яа. Сая ямар тэнэг юм бэ? Гурав үхчлээ ч хоёр үхэхгүй гэж бодчихсон. Fuck юм. Аа, хажуугаар сум зөрлөө. Oh my God. Би нэрээ эдий те. Би бүр бодон бодон хийсэн. Анх яагаад хийх юм бол Харлиг бодсон, зодсон, барьсан гэх хэвээр байгаа. Дахиад нэг хийсэн, хоёр хийсэн. Киллээ булаалгасан. Би нэр шинэ гарсан баатараар тоглож үзсэн. Гайгүй баатар байсан. Гэхдээ нэг суугч биш, гоё ч биш. За барьсан, зодсон, нэг хийсэн, хоёр хийсэн. Бараг нэг хоёр хийхэд бараг бүхдэг болж дөө. За энэ дээр бол дөрмийн дагуу бол гацсан байгаа. Яагаад гацсан бэ? Гацж байгаа дууссан дөө. Ер нь энэ тоглолтын турш бараг гацаад дууссан. За ингээд ялсан юм. Дараа нь би арай өөр тоглоом тоглож магадгүй.